Намжлал. Эрдэнэт сэтгэлийг үүсгэхийн тулд энэрэлт бурхад номын далай эрхэм дээд буйны садан эрдмийн чуулганд тахил өргөнөм. Аян зохист ургамлын шим ангаах чадалт эмийн ох асар гайхамшигт эрдний сан ариун сэнгэг усны ундраа. Эрднэр бүтсэн сүмбрүүл инхчинт орны ойц цэрлэг, ирээн цэцхийн чимэгт найлзуур элбэг жимсний унжилгат модод, үгүйрлийг үүтгэгч галбар зандан, өөрөө ургагч шижир буудай, тансаг сайхан тэнгэрийн баялаг таавар идлэх лосын сан, линхуа чимэгт цөөрм тойрм, лимбийн ихшигт хун галуус, үзүүр хязгааргүй огторгууд төгсөн, үгүйлж баршгүй тахилын үйлсийг. Үгүүлж баршгүй тахилын үлсийг ой тойндоо ургуулж санаад оройн дээдэст өргөл болгоё. Ох сэтгэлийн энэ өргөлийг минь оёоргүй нэг үсэлтэ таалан болгоо. Буян мөхс үгээгүй бибээр бурхтыг тахих идгүй учир бусдын төлөө нэгүсэгч итгэл минь буурэ намайг таалан болгоо. Бэлхүүн дээдэс та бүхэндээ би цогцсоо үүр дүргий. Бишрэн залбирах сэтгэлийн угаас би та нарын зардас болё. Илбэрэлт та нар намайг эзэмдвэс. Имэж зүрхшээлгүй амтнд тосолж, эрт өрдийн нүглээ арилгаад ирээдүйдж бас хилэнцгийг төвчсөв. Гэрэл цацарсан эрдний багнат, гигээ тунарсан торгон лавирт, алмаз тунхлаг болор суурт, анхил тансаг угаалын өрөөнд амьрлангүй бурхад бодсадва нарт ариун сайхан аршаанаар дүүргсэн алт мөнгөн бомб юнаас аялгау ихшиглэн дор угаал өргөнөм. Үнэр ялдам цэвэр алчуураар үзэсгэлэнт лагшинг тань арчсны дараа өнгөтний дээд магнагаар уралсан үлзит баримтхийг өргөн барья. Хөрлцвэс тааламжит жанч орхимж хүндлхүйн чимэг эрхэс сондрыг саманд бадра манс шури логийн шур тэргүүтэн сайны манлаа нарт бэлэгдэл болгоё. Арчиж зүлгсэн шижир алт шиг ариун гэгэн бурхтын лагшинд ахуй ертөнцийн тансаг үнэртэн анхилгын дээжээр сүрч өргий. Өргөл мөргөлийн орон танда өнг хэмсэг үнэр тансаг удвал мандар линхуа цэцгсийн уран хэлхээг өргөн барья. Хүсэл эвлгэх хорын шимт хужсийн анхлуун үүлэн үнээр амтаж ханамгүй эдэний дээж аршаан болсон зоогийг өргөе. Алтран туяарч бадамлан хээлсэн асмал түмэн зулыг өргөе. Агуа дэлхийг хүчсээр ариутгаад цэцгийн мандал болгон дэвсье. Охторгүй дайдын чимэг болсон оюу эрдэнсийн гэрэл гэлбсэн оргил диважингийн орд харшиг оломгүй өршөөлт таньда өргөе. Алдар сүрийг нь өөд бадраах аштийн үлзит яндар болсон алтан ишт эрдэнэ шүкрийг авралт бурхтад өргөл болгоё. Элдв босод тахилын хөрм их шиг яруу хөгжмийн чуулган инлэн шанлан бүхнийг тайлгч эсэн цэнгэлийн далай цалиг тугай. Ариун судар, сац сувраг, адис төгөлдөр шүтэн бүхнээ анхил гоо цэцхийн хор авирд үргэлж асгарах болтугай. Их шиг зөөлөн манз шир тэргүүтэн ингүй тахилаар бурхтыг баясгах юу. Инчлэн би бурхад болоод илбрэлт хөвгүүдийг дээдлэн тах юу. Далай их шиг магтаалаар, далай их дээдсийг магтсуу. Даяар дуурсах яруу алдарн дагтан мөнхөд бадар тугай. Гурван цагийн гигэм бурхад, номын далай хуврагын чуулганд арван зүгийн хумхын тоогоор биеийн хувилган бишрэн мөргий. Сэтгэл ариусгах орон хийд, суврах шүтээндээ буян хурайлж, сэхээрэлд хөтлөх номын садан сахил баригчдад залбирмөө би.
гэгэн бод хотхийг олтлоо. Гэгэрсэн бурхтаас аврал ирнэм. Гэгэрлийн үнэн зам болоод гэгэрэлд замнагчдад итгэнэм. Зүг зүгийн бурхад бодсад зүрлшгийн их инэрлтний өмнө зүдэг би алгаа хавсарч зүрхний угаас өчн зэлбэрийа. Эхлэл үгий сансрын орчлолд энэ болон бусад төрөлтөө элдв нүглийг өөрөө үйлдсэн эс бөгөөс үйлдэхийг завдсан. Эндүү мунхагийн эрхэнд орж бусдын нүглийг зөвшөөрч дэмжсэн. Энэ бүхэндээ үнэнхүү гимшиж итгэлт тандаа уудлан намжтия. Авралын дээд гурван эрдэнэ ачит эцэг их багш нартаа атгаг муу санаа агуулж айдис буруу үйл хийсэн. Би хэл сэтгэл гурвын бишэд муу нүгэл бүхнээ бэлхий мэлми гээгчдийн өмнө би бээр дурдан намжлия. Гимшил оройтож үхэл уртах гисхэлт мөч тулгарч болзошгүй. Гим нүглээс хөөрхийн намаага гэгэн итгэл минь даруй авраач. Үйлдсэн үгийг харж үзэхгүй, өвдсөн эрүүлийг ялгаж танихгүй, өнөө маргаашийг болзож учрахгүй, үхлийн эзэнд найдах аргагүй. Эргэн тойрон бусдыг орхих эцсийн зогсоолыг даанч саналгүй. Энэндэл дурлаж тэрэндэл дайсагнаж элдв бусаар хичнээнч эндв. Үдсэн ядагсад минч үгий болно. Үнэн ч хайрлагсад минч үгий болно. Өөрөө бич үгий болно. Үнэндээ бүгд л үгий болно. Хинтэй ч учирсан, юу ч идэлсэн, хий хоосон зүүд зүүдлэг шиг хизээч эргэхгүй улирч оддог, хиддээ мартагдах дурсамж болдгоо. Дахин олдохгүй зууртах насанд дайсан ч садан ч өчнөн нөхчв. Дайсагнаж тачааж үйлдсэн нүгэл мэнл дааж давшгүй намайг бүчв. Тэдэнтэй адил миний амьдрал төрхөн зуурын гэдгээ ойлголгүй. Тэнгэлэн мунхорч, шунгалан хорсч, тиймч, иймч нүгэл үйлдэчээ. Эргэх өдөр шөнийн тоогоор эдлэх нас минь дундарсаар байтал эргүүлж сэлбэж чадахгүй намайг эцэслэх тавилан яахан тойрох вэ? Ор хэвтэртэй туглан хэвтэвч, олон нөхдөөр тойрон хүрээлүүлвч, онс мултархийн айдас хүйдсийг ойр ганцаар л амснав шүү. Ирэлгийн элч морилох цагт ээлтэйч хайртайч туслах хүнгүй, итгэл найдвар буйнал боловч идүүгээ хүртэл ирхимлэж чадаагүй. Мөчд богн ухаант би, мэд учрах аюулыг мэдхгүй, мөнх бос амьдралын хүлээсэнд мөн чих алдаа хэвдээ. Амиа алдах цаазын тавцан руу алхам алхмаар дөтлөх тавлент, аман ангалзаж нүдэн бүтэлзэж арчаага алдхаа мартна гэж үү. Аюулт догшин эрлгийн элчийн алдархан үгий цаламд ороод аимшигт зовиурт зүрх алдсан аргаа барагсдыг хилээд янам. Энэ аюулаас хин нэгэн ивэж хамгаалах болов уу гэж энэлж гойрдсан өрөвдөн нүдээр эргэн тойрноос аврал хайна. Аврал хаанаас ч олдохгүй зөвхөрч айдас жихүүцэлд сэтгэл хөмөрн ам тэмцэх тийм л үед аархуу би чинь яанам блэ. Хараахан оройтоогүй энэ мөчөөс хамаг амтны итгэл найдвар харанхуйн хүчнийг ялагч боддаад харшгүй итгэл сэтгэлээ даатгая. Орчлонгийн бэрх хүлээсийг тайлгч оюун билгийн тань ном болоод оройн дээд бурхтын хөвгүүдэд ор зүрхний угаа сэтгэе. Үхэл төрөгдлөөс айнж хүцэж өрсөж би өөрийн биеийг үлэмж цогт самаан бадраад өргөе. Үнэн бэлэгт манзуу ширд өргөе. Авралын үйлс нь хуурмаг үгүй, асархын мэлмийн алагчаалал үгүй. Арьяабал хутагтыг ойлон дуудном, алдас буртагтныг аварч хайрал. Агшаа гарба, гиштаа гарба тэргүүтэн, ариуслийн дээд оргилд хөрсөн, авууга их нэгүүлсэгч бүхнээс аврал ирэн зэлбэрн дуудый.
Балмад догшин ирэлгийн илчж, барааг нь хараад цочж зүхтах баатар хүчит очирван таныг бат итгэлээр дээдлэн шүдээ. Өршүүлт та нарын үнэн сургаалыг өмнө нь би зөрчиж явсан. Өнөөдөр харин аюулыг сэхэрч үнэн голоос авралт тань итгэе. Игэл биеийн өвчнөөс айхтаа эмчийн зөвлөгөөг дагах хатал эргүү шунаг сэтгэлийн өвчнд игнэхт нэр үгснийг өгүүлэх юм. Бүх дэлхийн хүн зоныг бүрлгэн сүйтгдэг энэ өвчнийг бүрэн эдгэх өөр юм бүгдийг сэрвч ис олдох. Эдгэж чадах эмчин болсон эрхэм дээд гэгээрд хөргөстийн эмчилгээ мэт сургаалыг мөрдөхгүй ийм мунхарлыг халаглаж баршгүй. Жирийн нэг гууж алгаасч жирхэж болгомжлон явхатлаа жир биш мянган бэрийн жихүүдст тамаас юунд айхгүй вэ? Өнөөдөр лав үхэхгүй гэж өөгшөж омогших учир юм. Өнөөдөр ч үхэж болох тавиланг үгүйсгэж маргах наталгаа юм. Аюулгүй байхыг хэн батлана? Амаргүй тавилангаас хэрхэн гэтлэн айж эргэлзэх зүйл үгүй гэж үү? Алмаарч суугч лөө би гэж үү? Өмнө идэлсэн бүгд үлрээд өөрт үлдсэн юмгүй атал үргэлж тийм зүйлсийг хөөцөлдөж үнэн номд тэрсэлсээр ирэв. Ганц олдсон амиа алдахад галтай олон нөхтөөч орхилгүй дээ. Гав ганцаар ирлгэрүү явхад гай гавьяа надад хүртээлгүй. Үйлдсэн нүгэл минь зовлон дагуулна. Үйл хилэнцээ яаж ариусгах вэ? Өдрийн бодол шөнийн зүүдэнд үнийг л би санах учиртай. Үннийг танихгүй ухаан сохорсноос өөрийн ирэхгүй алдаж эндсэн үе төмөн тохиол бүхнээ үнэн журамд харш явдлаа. Аврагч таны мэлмийн өмнө айж ичих сэтгэлийн угаас алгаа хавсарган мөргөн ариусхий ахин дахин гимшин наминчли. Гэгэрлийн замч та намайг гимнүглээс чөлөөлж хайрал. Гэгийн үлсийн гутаал учир гимшилт үйлийг ахин хийхгүй.